өнгөрсөн хувьд байгаа саа гэж ингэж бодож байна. Тийм учраас 7-гийн 1-ийн 2 дээр бол ер нь бол бүлгээр одоо Абисаар нэлээд сайн ногцтой ярилцаад тэгээд засгийн газраас санал энэ дээр бол тодорхой байдлаар авах хэрэгтэй юм шиг санагдсан. Энэ хуулийн дээр бол засгийн газар санал өгөөгүй юм байлээ. Тийм учраас би энэ асуудал дээр авах хэстэн байна гэж бодсон. За ингээд энэ хуулийг хэлцэхэд бол шуурхаа ингээд батлах нь бол зөвөө гэж бодож байгаа маа. Тийм учраас хамгийн гол одоо санал бол тэр өндөр эрсдэлтэй болон амжиргааны их үсрэггүй байгаа олон хүүхдэд өргөтлөсөн ээж нарт зориулсан тийм одоо тодорхой бүлэг заалтуудыг оруулж өгөөсэй гэж одоо өсөж байна. За яг гол өнөөдөр хоол хүнсний хангамж бол бас одоо зарим өргөтлөсөн олон хүүхдэд ядуу ингээд орлог багтаа айлуудад бол хүндэрч байна. Энэ чинь оюун хорол минь оюун хорол гүшүүний 1 минут нэмнэ. За дараа нэр аваад дууссан гэсэн учраас оюун хорол гүшүүний дараа санал хураалт явуулна. Тэр нөгөө үдийн хоол, үдийн цайгаараа бас болгодог айлын хүүхдүүд зөндөө байсан. Тэгэхээр өнөөдөр бол бүх хүүхдүүд нь одоо сургуультай явахгүй гэртээ байгаа учраас гэр бүлийн зардлыг хуваалцах боломж болоос хомсдож байгаа маа. Тийм учраас энэ хүнсний хоол хүнсний хангамжийг олон хүүхдэд тэр өргөтлөсөн ээж нар тэр гэр бүлүүдэд олгох чиглэлээр энэ дээр бас тусгаасан заалтыг саналыг оруулж өгөөсэй гэсэн ийм одоо байдлаар саналаа илэрхийлж гэн. Тэгээ хууль хэлцэх явцад энэ саналуудыг оруулж байнгын ороодо хэлцүүд саналаа хэлье гэж бодож байна. Баярлалаа. За гишүүд үг хэлж дууслаа. Байхгүй нэ сандаа шатар дараа байхгүй гэж хэлсэн. Одоо дараа таныг хэлүүлнэ. За гишүүд үгэл дууссан. Байнгын орооны саналаар коронавирус талбар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, 2 дугаар зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, 3 дугаар зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, 4 гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, 5 эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх зүйлтэй гэсэн саналын томьёолоор санал хураалтыг явуулъя. За нэгдсэн оролдооны танхим. За оюун хорол гишүүн танилцуулга хийчээрэй. Тоогоо дотгсон дарга нэг хуралтай байгаа. Сонг шүү гэмж сандсан хэдэн ч юм аа. За энэ гүшүүд орж ирэх байна. 10 цаг. За намайг оруулаа. 8 гүшүүн. 8 гүшүүн дэмцсэн байна. Дэмцсэн байна. 8. За